Product. За тэгээ Улаанбаатар хотод маань амьдрал одоо гоё л байна л да. Бас өргөн дэлгэр те. Өргөн дэлгэр сайхан л байна. Улаанбаатарт те яг нэг шинэ оюутнууд яг ороод ирчихжээ те. Би хүнийг яг ингээ хот хөдөөгөр нь ялгаварлах айгу дургүй байхгүй юу? Чи хөдөөнийх энэ тэр гэхгүй. Тэгэхдээ яг цаанаас зөвөр өөр ялгараад идэх те. Ялгаагүй байх чам. Яг Улаанбаатар чинь нэг хажуугаар зөрсөн хүмүүсийн нэг нормалны ингээд нүд нүд рүүгээ харалцах хугацаа 1 секунд байдаг штэ. Ингээ өнгөрдөг штэ. Яг хөдөөнөөс дөнгөж орж ирсэн нэг 14 хоног байгаа оюутнууд те. Тэнд одоо зунжингаа маалцаалаа ингэж харж дэлгэр сайхан нутгаа харсаар байгаа тэгсэн юм уу яасан те. Хүн рүү харахаараа зүгээр юм экстра удаан хардаг те. Гинэхэн амар тайван би наан юу чи манай хамаатны хүүхдүүд юу үлээ бүр ингээд наан зөндөө олон юм бодоод ах нь яг туслах уу? Тэг яг дөнгөж хөдөөнөөс орж ирэнгүүтээ зөөгч хийж байгаа банди нар бас яг ялгаагүй те. Яг газ миний өгч гэнгүүт. Аа миний юу баха? Гэ бүр мангар тайван яваад зүгээр нэг өргөн дэлгэр яваад идэх те цаанаасаа. Аа за хаа. Гэд яг бүр үйл болгоно аймар удаан те. Хэцүү. Яг жилийн дараа ороод ирэнгүүт л аха пинк очи идэв. Ингэсэн юм шиг те. Бүр лаг болсон байж те. Тэгээ Монголын тэр пин код асуудаг аймар те. Хөөрхий банк санхүүгийн салбар 25 жилийн байгаа тэмдэглээд манай одоо ингээд банк санхүүгийн салбар 5 сая долларын одоо өртөгтэйгөөр энэ картны нууцлалын системийг нэвтрүүллээ гэсэн чинь зүгээр 20 мянган цалинтай оюутан охин үржсэн. Пин код чи яхаа те. Зүгээр тэр системийг зүгээр байхгүй болгочих нас те. Баавартай те. Үгүй мэд энэ чинь яг нөө нууц код гэдэг байхгүй юу? Яг пин код биш л те. Нууц код гэдэг чинь монгол үг нь нөө пос машин аваад ирдэх үү гээд пос машин авчирдаг те уг нь хөөрхөн. Тэгээ гадаад чинь нэг пос машин авчираад ингээ өөр тийшээ харж мардаг штэ. Монгол болохоор үгүй ахаа би мэдмээр байна. Ингээ бүр ингээд яг пос машин руу хараад идэх те код хийж байхад чинь юу юм найз охины чинь төрсөн өдөр юм уу юу юм? Бүр ингээ яг мэдэх гээд дайраад идэг аймар хэцүү. Тэгээ зөөгч нарын нэг эвгүй юм тэгдэг те яг гав ганцаархнаа ресторанд орж ирж байхад чинь лаг хурж ирэнгүүтээ менюгээ өгснөө зүгээр алга болчихдог те. Би яг тэр менюгээ нэгэ тэр хооронд нь судлаад орцсон тийм байна. За мах нь юм байна. Бүр ингээ рестораных талаар бүрэн ойлголтыг аваад ингээ сууж идэх те. Энэ одоо рестораныг нь ах нь бол ойлгочлоо энэ рестораны чинь тий. Ер нь нийтээрээ хоолыг нь ойлгочлоо тий. Юу нь гарч байгаа юм болов зөөгч нь хаанаа бол тэгэхээр за окей. Ирж байгаа юм болов уу те. Яг ирдгүү те аймар зөө. Яг заавал дуудуулж яж ирдэг те. Тэгээ нөө эрэгтэй хүн чинь яг юм согтуу хүн ч юм уу зодоо модооноос нэг айдгүй мөртлөө ганцаараа удахаар аймар айдаг юм шин. Гав ганцаараа мангар том ресторан дотор зүгээр менютэй ингээ үлдсэн. Тэгээ удахаар ингээ айгаа хоолойнд нэг юм царги орцсон. Яг зөөгчөө. Зөөгчөө. Ингээд нэг аймар хогийн хоолой гараад идэх те. Бүр яг тэр үед нь юу ч болоогүй юм шиг. Аа ха та захиалга өгсөн байсан те гэх шиг. Өгөөгүй штэ би те. Хүнийг бүр ингэ новшоолох байгаа захиалга авдаг те. Яа тийм юм бэ?